За, сайн байцгаана уу? Шинэ 7 хоногийн мэндийг хүргье. За, би 50K-гийн нөгөө пандын дансан дээр энэ өглөө алтан дээр шорт арилжаанд орсон байгаа. Эхлээд нэг шорт арилжаанд ороод нэг SL аваад тэгээд дахиад шорт арилжаа хоёр контрактаар нээгээд тэгээд TP1 аваад нэг контракт хоёр контрактныхаа нэгийг хаагаад тэгээд нэг контрактаа цааш нь энэ лоу дээр TP-гээ тавьсан байгаа. А орой Нью-Йорк дээр арилж байна. Тэгээ Нью-Йоркийн арилжаа нээнэ гэж бодож байна.